Монгол Улсын хурлын гишүүн Тэмүүлэн Канадын парламентын гишүүн Брэд Трост тэргүүтэй төлөөлөгчдийн хүлээ авч уулзлаа. Улс төрийн Канадын парламентын гишүүн Брэд Трост цаг гаргаа хүлээ авч уулзж байгаад нь талархал илэрхийлээд улсын хурлын сонгуульд ялалт байгуулсанд нь баяр хүргэсэн. Улсын хурлын гишүүн Тэмүүлэн улс орны нийгэм эдийн засгийн өнөөгийн байдлыг товч танилцуулж удахгүй хуралдах улсын хурлын ээлжид бус чуулга нар засгийн газрын ирэх 4 жилд улс орны нийгэм эдийн засгийг сайжруулах мөрийн хөтөлбөрийг батлахаар бэлтгэж байгааг танилцуулсан. Мөн хоёр орны харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэх боломжийн талаар байр сууриа илэрхийлсэн. Тэрээр хоёр улс олон жил өргөн цар хүрээтэй хамтын ажиллагаатай явж ирснийг тэмдэглээд тус тусдаа уул уурхагаас гадна бусад салбарын хамтын ажиллагааг түлхүү хөгжүүлэх, ялангуяа хөдөө аж ахуйн салбарт үр ашигтай үйлдвэрлэлийн технологиг Монгол улсад нэвтрүүлэх боломжтойг уулзтаар онцолж санал солилцсон. Канадын парламентын гишүүн Брэд Трост эрхэм гишүүний саналыг дэмжиж байгаагаа илэрхийлээд манай хоёр улс уул уурхайн салбарт хамтран ажиллаж ирсэн туршлагатай цаашид зөвхөн уул уурхайн салбарт бус хөдөө аж ахуйн салбарын хамтын ажиллагаагаа хөгжүүлэх нь зүйтэй. Хөдөө аж ахуйн салбарын бүтээгдэхүүний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх боломжтой гэдгийг илэрхийлсэн. Түнчлэн хоёр улсын бизнесийн орчныг сайжруулахад анхаарал хандуулж ажиллахыг хүслээ.